дууны бүрүүдэр ч танилцуулна. Бүрүүдэр зөвшөөрөлөөр нь төлж байна. Төлж байна. Улсын хурлын дараа их хэмжээтэй улсын засгийн газрын 12 оны 11 сарын 20-ны өдөр улсын хурлын дөрөвдүгээр гайлын дотороос чөлөөлөх тухай хуулийн төслийн асуудлыг төсвийн байнгаар 20 оны 11 сарын 25-ны өдөр хурлаа хэлцлээ. Монгол улсын засгийн газраас коронавирус халдварт цар тахлын урчлалын төсөөлөх боломжтой байдлаа уйлдуулсан хангамжийн хангамтай байдлыг анх зорилгоор төрөлгүйн будаа үүн дотроо цагаан будаа гурван шар будаа зэрэг урамлын тос урамлын тос салахын салбарыг хамгаалж үйлч тавны хөндрөлгүүд амтралгүй давлагдсан малын малын тижээлийн үр өвс хүнсний улаан буудаан үр тослог ургамлыг урамлын түүхийн тос 21 оны 1-р сарын 1-ний өдрийн хугацаанд импортлоход байгалийн албан тушаалаас хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын орны хурлаанаар хүлээгдсэн хурлын гүшүүд асууж хариулсан бөгөөд бүгдийн гүшүүдийн гүшүүнд тэмүүлэн татварын хөнгөлөлт чөлөөлтийн асуугаар хязгаар бүтмэл зүрээн хөдөлчихүүн салбарын цөөхөн аж ахуйн үйлчилгээ үүсгэж гаргасан анхаарах хүн ам хүнсний хангамжийг хамаарлалтаагаар бус экспортыг өөрсдөө үйлдвэрлэдэг байх орон нутг бүр малынхаа үр тэжээлээ өөрсдөө дотоодын хэрэгцээг хангадаг байх. Цаашид эдийн засгийн үйлдвэрлэлтэй тэмцлийг боловсруулахын зүйтэй гэж санал гаргасан болно. Гайлийн албан тушаалаас чөлөөлөх хуулийн төслийн хүрээнд дэмжлэг байнгын орны хурлаанд оролцсон 90% саналаар дэмжиж чуулганы хэсэг хурлаанд хэлцээ зүйтэй гэж үзсэн. Улсын хурлын гишүүн гайлийн албан тушаалаас хуулийн төслийн хэл талаар төсвийн байнгын орны дүгнэлтийг хэлсэн шийдвэрлэж өгөхийг таавах харсан байрлаа.